Ано. Самно алтан цаг агч дээр. Бибэ. За өдрийн дэх үргээ өдрийг сайхан өнгөрүүлж гинөө та. За бидний нийслэл Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. Тэгэхээр энэ юм танд төрс өдрийн баярын мэндийг хүндэтгэх үргээ. Төрс өдрийн баярын мэндийг хүргэе. За, манай радиогоор дамжуулаад өр хүүхдүүдээс нь танд мэдчилгээ илгээсэн байгаамаа. За, тэгээд сайхан хүүхдүүдээс нь илгээсэн мэдчилгээгээ танд дамжуулж өгье. Босоо зоё хайрлан унгаж төрүүлсэн ээжийнхэн боёныг бурхан зүрхний угаас дээдлэн хайрлаж авъя. Орчлонд бидэнд гэрэл төгөхийн эхлэл онцгой өдөр тань төрс өдрийн баярын мэндийг ээжтэй хүргэж байна. Алтан дэлхийд тээж төрүүлсэн ачаат ээж минь таньдаа би хайртай. Хатуутай зөөлнтэй амьдралын ногчаа бүрт үр хүүхдүүдийнхээ дэргэд байдаг сайхан ээжтэй хүүхдүүд нь хязгааргүй хайртай юм шүү. Ээжээрээ хүүхдүүд нь хаанч явсан бахархаж ийм сайхан ээжтэй дэ үнэхээр дэндүү их баяртай явдаг шүү. Хайртай гэдэг үгийг тэр болон хэлж чаддаг гэж өр хүүхдүүд нь танийгаа сэтгэл зүрхэндээ үргэлж нандинг хайрлаж явдаг юм шүү. Ээжтэй төрс өдрийн баярын мэндийг хүргэж байна гэд. За доочин дөүлмийн дуулсан хайртай шүү ээжээ хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За дараагийн дугийн хайртай ээжэс маань асуугаад ээжэ маань дуртай нэг дуу явуулж өгөөрэй гэсэн байгаа. Эхлээд ойлаа өр хүүхдүүдийнх нь танд зориулсан дууг сонсоод эргэж толбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. Алтан хевлэд тань мөр ёо Амин хувааш төрүүлсэн агуу ачиг тань биш рээ Хариу нэхэж үзээгүй ачтан юмдаа та минь Ханас ч ирээд олдохгүй амьд бурхан ээж минь Хормоны барас өдрөл нөмөрлөж таныгаа хармал яа Сүгсэн шунуудыг тань саны Үгээс хизээж ургахгүй сэтгэл юмдаа та минь Үгээр хэлхийн аргагүй хайртай юм ээж дээ Хормоны барас өдрөөс нөмөрлөж таныгаа хармал яа Хоёр нарны хооронд хоёул хамтдаа Сүрэ басаа
Элсэн говийн ширхэг таагаар ээжтэй би дэндүү их хайртай. Эвэлсэн сөөгөн залгилсан болохоор ээж минь та бүхнээс илүү юм шүү. Халуун хэвлийн тань амилсан юм чинь хайрлахгүй байхын аргагүй юм аа. Хайрын бүвэгээр өсгсөн болохоор ханаас ч байсан өрөөгдөд нь ээж дээр очно. Игних нэгэн заяат ингүй сайхан ээж минь та иргэн хөрөөх орчлонгийн ухаан донд эвэлт нарны илч болсон цацраг луга айдал ижи тэнгэр олон бидэндээ зааж. Сайхан ээжтэй өрөөгдөд нь хязгааргүй хайртай юм шүү. Тандаа төрсө өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна гэд өрөөгдөдээс нь хамгаас хайртай ээж алтан цагдаа илгээс юм төчлөгэй гэнэ цагаарглаа. Заргад алтан цаг агчтайг олбогдё байна уу? За, өөрөөдөө их нэлгээс сэтгэлгээ таалагдсан болов уу танд? Таалагдлаа, өөрөөдөө маш их баярлалаа. Бүтэрийн хайртай шүү. Бүтэрийнхээ ажил өөрсдөө өндөр хэмжээнд амжилт хүсье. Баярлалаа. За, тэгэлгүй. Яамаа миний өнөөдөр жишээ хийсэн танаа хамтдаа хийж байгаа. За, баярлалаа. Энэ оронд та сонсогдохоо бодож амжилтсан болоо. Таны дуртай нэг дуу явуулж өгөөрэй гэсэн байгаа. За, дуучин ганц сувд төр мандах хоёрын дуулсан дуу тийм ээ? Тий. За, дуу ойла. Дуугаа сонсоод эргэж толбогдё. Та утсаа битгий залгаарай. За. Thank you.
Сая хайртай ээж алтан цагдаа зориулсан өрөвдөөс нэлгээс өмтчлэгээг хөргөж дууслаа. Иргэд алтан цагчдаг албаг дээ байна уу? За, яг өнөөхөн өчүүд хүүхдүүд нь хоёул ингээд сонсоод сууж байгаа. Танд хүүхдүүдтэй хандаж хэлэх үг байгаа болов? За, хүүхдүүдтэй бүгдээр амжилт амжилт хүсье. Бүгдээр энэ 2023 онд хамтлаг дүүрэн багцгаа гэж ярьё. Манай хоёулаа энэ хүүхдүүдтэй таардаг шүү. За тэгэлгүй яах вэ? Таних амьдралд бас энэ рогийн хамгийн сайн зам бүхнийг үсэ. Амьдрал наад шаргалаар дөрөнг ажил үйлсэн өргөл хөдөлмжтэй байхыг хүсэн өрөө. Өнөөдөр өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Баяраа сайхан тэмдэглээрэ та. Баярлалаа. За бидэнтэй холбогдсон баярлалаа. Баяртай. Баярлалаа.